баригт нэг мандат гээд нийслэлийн хэмжээний 45 мандатаар пропорционал системээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийг сонгох 2016 оны сонгуул явагдах учиртай. Энэхүү сонгуульд оролцох нам эмсэл нэр дэвшигчдийн зардлын дээд хэмжээг нийслэлийн аудитын газраас зааж өгөхөөр хуульчилсан. За энэ хуулийн дагуу нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны сонгуульд зарцуулах зардлыг тогтоохдоо хүн амын тоо, газар нутгийн байршил, эдийн засгийн нөхцөл байдалтай уялдуулан тогтоосон байна. Ингэхдээ нам эвслийн зардлыг 1,460 сая төгрөг байхаар тогтоожээ. За харин нэр дэвшигч 116-аас 194 сая төгрөгийг сонгуульдаа зарцуулна. За хамгийн бага зардлыг бага хангай дүүрэгт 116 сая төгрөг, хамгийн их зардлыг олон хүн амтай баян зүрх дүүрэгт 194 сая төгрөг байхаар тогтоожээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны ээлжид сонгуулийн тойрогт нэг нэр дэвшигчээс зарцуулах зардлын дээд хэмжээг хавсарлалтаар баталсан. 2. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны сонгуулийн тойрогт нам эвсэл тус бүрийн зарцуулах зардлын дээд хэмжээг 1,460 сая төгрөгөөр тогтоосон. 3. Сонгуулийн тухай хуулийн 43 дугаар зүйлийн 43-ийн 6, 45 дугаар зүйлийн 45-ийн 7, 47 дугаар зүйлийн 47-ийн 10 дахь залдуудыг нам эвсэл нэр дэвшигч хэрэгжүүлэхдээ энэхүү тушаалын 1-2 дугаар залтаар тогтоосон сонгуулийн зардлын дээд хэмжээг баримтлана. Харин өнгөрөгч 2012 оны нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд нам эвслүүд 2,000,000 төгрөг зарцуулж байсан бол нэр дэвшигчид 103-аас 141 сая төгрөг зарцуулж байжээ. Нам эвслийн зардлыг багасгаж нэр дэвшигчдийн зардлыг нэмсэн шалтгааныг дараах байдлаар тайлбарлаж байна. 12 онд энэ сонгуулийн зардлын дээд хэмжээг ямар алтлаа тооцсон бидний мэддэхгүй. Яа тооцсон мэддэхгүй. Энэ тооцоо бол одоо бидний яг үндэсний аудитын газраас гаргасан жишиг аргачлалын дагуу яг өнөөгийн үн тариф, газар нутгийн байршил, хүн ам, өрхийн тоо, сонгогчийн тоо, за тэгээд хуулийн заасан бусад зарлууд байгаа шүү дээ. Хуулагч, нам эвсэл, нэр дэвшигчийн нөгөө шатар туслагч, хуулагч нарын тоо зэргийг харгалзаад гарч байгаа бодит тоо, яг бодит аргачлалаар гаргасан тоо гэдгийг л баталгаатай хэлье. Нийслэлийн аудитын газараас тогтоож өгсөн дээрх зарлыг нам эвсэл нэр дэвшигчид дагах учиртай хэрэв хууль зөрчиж зарлаа хэтрүүлсэн мөн хууль бусаар хандив авсан бол хуулийн дагуу хариуцлах хүлээнгдийг хийлж байсан юм. Дашрамд мэдээлэхэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны сонгуульд нийслэлийн 352,800 өрхийн 920,421 хүн санал өгөх урьдчилан тооцоо гараад байгаа юм.